Сүүлийн 24 цагийн хугацаанд Дорногов аймагт коронавирусны халдварын дөрвөн тохиолдол нэмж илэрлээ. Ингэснээр Дорногов аймагт COVID-19 халдварын 54 тохиолдол бүртгэгдээд байна. Тус аймагт халдварын тархалт нэмэгдэж буйтай холбогдуулан аймгийн хэмжээнд гамшиг хамгаалах бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлсэн байдлаар шилжин ажиллаж байна. Маш хатлагдсан тохиолдол 22 болж байна. За өмнө 2021 оны 4 сарын 5-нд нэг тохиолдол бүртгэгдсэн байсан. За 6 бүртгэгдсэн 4 тохиолдолтойгоо нийлж Улаанбаатар хотын 3 дахь шатлын эмнэлэгт рүү хөргсөн өвчтний одоо бүх хөвчтний биеийн байдал дунд зэрэг байна. За мөн өн тохиолдол бүртгэж байгаатай холбоотой ойрын болон дам хавдлын судалгаа хийж доор бүрний хяналтанд авч эпиданамизыг авч нэлээд хамруулан ажиллаж байгаа та бүхэн мэдж байгаа. За өнөөдрийн байдлаар бол 103 ойрын хавтал 271 дам хавдлын дата мэдээлэл бид нар цуглуулан хяналтанд аваад байна. За тусгаарлан ажиллах байранд аймгийн хэмжээнд 2 байранд 41 ойрын буюу дам хавдлыг авч тусгаарлсан байна. За аймгийн төвдөр бол 32 хүнийг 76 сумд бол өөр одоо Улаанбаатар хотод он шатлагдсан тохиолдлын ойрын хавдл 9 хүнийг тусгаарлан 3 эмч мэрэгчлэгтэн эрүүл мэндийн хяналтыг тавьж онцгой байдал цагдаагийн газраас хэвжүрмийн бусад хяналтуудыг 50 ажиллаж байна. Гарсан төрсөл дутагдал одоогор байхгүй байна. За нийт илрүүлсэн ойрын хавдлын 99% бид нар шинжилгээнд хамруулж мөн одоо давтан шинжилгээнүүд хийгдээд явж байна. За дам хавдлынхаа 69.7% хамруулсан байна. За сүүлийн 24 цагийн байдлаар явуулын болон суурин цэгүүдээр аймгийн хэмжээнд 555 шинжилгээг цуглуулж сар цуглуулсан байна. Мөн замун үүдийн нэгдсэн эмнэлэг аймгийн нэгдсэн эмнэлгийн молекул биологи лабораторид 727 шинжилгээ хийгдэж үүнээс 160 гаруй говьсүмрийн шинжилгээг бас давхар хийгээ явж байна. Эдгээр хийсэн шинжилгээс 4 онш батлагдаж гэсэн батлагдаж онш батлагдсан гэдгийг дээр дурдсан байгаа. За мөн үүнтэй холбоотой дархлаажуулалтын ажлыг бас давхар хийгээд явж байна. Дархлаажуулалтын ажил бол улсын онцгой комисс халдвар төвчний үндсийн төвийн шийдвэрээр аймгийн хэмжээнд бол 800 тонн хүн вакциныг 2 үштагаар цагдаагийн хамгаалтанд орох тээврийн гормын дагуу тээврийн татаж авах үйл ажиллагаануудыг хийж байна. За замун уул суман дээр бол 3 сарын 31-нээс цаашаан суман дээр бол 4 сарын 3-наас дархлаажуулалтын үйл ажиллагаа эхэлсэн. За өнгөрсөн 24 цагийн байдлаар бол 1469 хүнийг дархлаажуулж өссөн дүнгээрээ 5007 хүнийг аймгийн хэмжээнд 5 газар дархлааж 5 одоо суман дээр дархлаажуулалтын цаг ажиллаж байгаа. Ингээд дархлаажуулсан байна. Ерөнхийдөө нийт хүн амын маань дархлаажуулах зорилт төлөв юм бол 18817 хүн байгаа. За үүнийхээ 5007 буюу 26.6% дархлаажуулаад байна. За дархлаажуулалтын үндсэн 6 12 эмч мэрэгчлэгтэн 50 эмнэлгийн мэрэгчлэгтэн хяналт 50 ажиллаж байна. За тархлаажуулалтын үүнд бол маш олон хяналтын мэдээлэл цуглуулах цэгцэлд бүртгэл тархлагын хэсэг тэгээд үндсэндээ цааталтаа ажиглах гэсэн юм олон хэсгүүдтэй ажиллаж байгаа. За урал хөндрөл бол айхтар гарсан юм байхгүй. Үндсэндээ энэ 5707 хүнийг тархлаажуулахад 8 хүнд толгой өвдөх дотор өгөх зэрэг ерөнхий тархлаажуулалтын дараах гардаг юм хөнгө урал илэрсэн байна. За тархлаажуулалтыг бол цаашдаа ингээд тасралтгүйгээр үе шаттай явна. За одоогоор л яг хуваарлагдсан дархлаажуулалтынхаа нөөц боломжоонд яг эренбэлсэн эренбээрээ зорилт бүлгийн хүмүүсийг хийгээд явж байгаа.